Эхэлсэн үү? За, сайн байна уу? Намайг Энхийн Амгалан гэдэг Ишигэн булаг хариуцлагатай хувьцаат компанийн захирал. За, манайх шал далбаа цутгалт өнгөлгөө, точилон өнгөлгөө зэрэг ажлууд дээр ажлуудын хүрээнд нийтдээ одоо 20 дахь жилдээ үйл ажиллагаагаа эрхэлж явж байгаа ийм компани байгаа. За, манайх шинэ техник оруулж ирсэнтэй холбоотойгоор хүмүүс маш их асуугаад байна, гайхаад. Яг ямар төрлийн техник юм бэ? Яадаг юм бэ? Кран юм уу? Юу юм бэ наа чинь гэдэг нэг иймэрхүү байдлаар асууж байгаа учраас за би танилцуулга видео оруулж байгаа юм аа. За. Манай лазер скрид машин болохоор динамик үйлдвэрийн LS500 гэдэг өөрөө өөрийгөө тэгшилдэг ийм цутгалт хийдэг ийм машин байж байгаа. За, манай машины онцлог давуу талуудаа бас өнөөдөр танилцуулъя гэж бодоод. Энэ ийм учиртай. Лазер системийн хувьд Японы Topcon брендийн бүтэн тоноглоор тоноглогдсон. 0.3 мм-ийн хүлцэх алдаатайгаар хийгдэх боломжтой ийм хэмжээний машин байж байгаа. За, манай лазер За. Одоо та бүхэндээ скрид машиныхаа ерөнхий танилцуулгыг. За, манай скрид машин өөрийн урт нь 6 м урттай. Татах талбайн өргөний хувьд бол 3 м-ийн өргөнтэйгээр нэг удаагийн таталт хийгдэх боломжтой. Тэгэхээр 6 м-ийн урт сундаг учраас нэг удаагийн таталтан дээр 18 орчим метр квадрат талбайг нэг удаадаа тэгшлээд вибратор тавиад хусалт хийх ийм үзүүлэлттэй машин байж байгаа даа. За, доор нь би доод эд ангийг бас та бүхэндээ харуулад явъя гэж бодож байна. За, энд эхний хусалт хийх хутга бол энд харагдаж байна. Хоёрдугаарт нь болохоор энэ холигч сэрээ холигч хутгатай байж байгаа. За, хамгийн сүүлд нь ард нь вибратортай тэгшлэгч нь ингээд байж байгаа учраас бетоныг бол вибратор нэмж дахиж тавих ямар шаардлагагүйгээр ингээд нэг үйлдлээр маш олон гүйцэтгэлийг хийх боломжтой ийм техник байж байгаа. За, удирдлагын хувьд бол одоо бүрэн автомат удирдлагатай. За, дөрвөн центрийн тэгш усаа бол нэг кноп дараад өөрийгөө 100% тэгшилдэг. За, лазер систем дээрээ бас өөрийгөө 0 түвшингөө тааруулаад үндсэн таталтын явцдаа бол ямар нэгэн байдлаар дахин засвар оруулах ямар шаардлагагүйгээр ингээд талбайгаа нэг удаадаа лазераа тохируулаад тавихад бүрэн боломжтойгоор ингээд ажлаа хийгээ явчихдаг ийм техник байж байгаа. За, өдөрт цутгах хүчин.